болсон ийм одоо сонгуул болох хаа гэж бодож байгаа. Монгол Ардын намын хувьд бол энэ сонгуульд хариуцлагатай оролцсноо гэж ингэж аль биесээр илэрхийлж байгаа. Одоогоор өөрөө нэр дэвшгээ илэрхийлээд байгаа гишүүн байгаа юу? Аль биесээр нэр дэвшгээ илэрхийлсэн хүн байхгүй байна. Энэ тойрог судалгаа хийж байна. Хэд хэдэн хүмүүсээр ярилцж байна. Тэг яг эцсийн шийдвэр гараагүй байна. За зүгээр түрүү өөр асууж ирсэн. Монгол Улсын ерөнхий сайд Монгол Ардын намын дарга дэвшихөө гэж. Бас одоо дэвших боломжтой кандидатуудын нэг бол мөн. Тэг. За баярлалаа. Бичиг баримтаа сонгуулийн ерөнхий хороонд хүлээлгэн өгтөө сонгуулийн ерөнхий хороо Хэнтэй аймгийн одоо нөхөн сонгуулийн тойргийн хороо маш өндөр хариуцлагатай ажиллах ёстой гэдгийг бид зориуд анхааруулan хэллээ. Монгол Ардын хувьсгалт намын нэр дэвшигчийн авсан давуу 14,000 саналыг сонгуулийн цахим сүлжээг тасалснаар 3 цагийн дотор луурдж байсан ийм бохир үйл ажиллагаа бид бас мартаагүй байгаа. Олон 10 сая, 100 сая тэрбумаар тоологдох мөнгийг энэ сонгогчдын саналыг худалдан авахар одоо явуулж саналыг худалдан авсан үйл ажиллагаа хийгдэж байсныг бид зориуд анхааруулж байгаа. Өнөөдөр буюу 4 сарын 30-ны өдрөөр улс төрийн намуудын одоо бичиг баримтаа сонгуулийн ерөнхий хороонд ирүүлэх цаг хугацаа дуусна. Одоогийн байдлаар бол улс төрийн 8 намаас бичиг баримтаа ирүүлсэн байна. За намууд маань бол бичиг баримтаа хууль заасны дагуу бүрдүүлж байна. За мөн сонгуулийн хууль заасны дагуу үндсэн хууль болон бус хууль тогтоомжийг одоо мөрдөж ажиллана гэдгээ бол илэрхийлж бичиг баримтаа бол ирүүлж байгаа. За өнөөдрөөр бол энэ бичиг баримтыг бол сонгуулийн ерөнхий хороонд хүлээж авах хугацаа маань бол дуусаад үүний дараа бол энэ сонгуулийн ерөнхий хороонд ирүүлсэн бичиг баримтыг бол нэгтлэн шалгаад сонгуулийн ерөнхий хорооны шийдвэр гаргах учиртай. Энэ маань бол 5 сарын 5-наас өмнө сонгуулийн ерөнхий хороо бол энэ намуудын бичиг баримтыг нэгтлэн шалгасны үндсэн дээр энэ сонгуульд одоо оролцох боломжтой эсхийг бол шийдвэр гаргах учиртай. Энэ одоо намуудыг бүртгэсний дараа бол энэ сонгуульд оролцохоо одоо илэрхийлж сонгуульд оролцох боломжтой энэ сонгуулийн ерөнхий хорооны шийдвэр гаргасан намууд бол нэр дэвшүүлэх ажиллагаагаа явуулах ёстой байгаа. Энэ нэр дэвшүүлэх ажиллагаа бол 5 сарын 24-өөс 28-ны хугацаанд нам эвслийн хувьд бол явагдана. За биедаан нэр дэвшигчдийн хувьд бол 5 сарын 24-өөс 5 сарын 30-ны хооронд тухайн сонгуулийн тойрог дээр бол 801-с доошгүй хүний гар үсгийг цуглуулах юм үйл ажиллагаа явагдана. За нэр дэвшигчдийг бол сонгуулийн ерөнхий хороо бүртгэж авна. Сонгуулийн ерөнхий хороонд бол биедаан нэр дэвшигчд болон нам эслээс одоо нэр дэвшиж байгаа хүмүүс бол сонгуулийн хууль заасан бичиг баримтаа бас ирүүлэх юм учиртай байна. За холбогдох хууль болон сонгуулийн ерөнхий хорооноос гаргасан сонгуулийн кампанит ажилтнаа холбогдох төлөвлөгөөний дагуу бол улс төрийн намууд энэ удаагийн нөхөн сонгуульд одоо оролцох эсгээ сонгуулийн ерөнхий хороонд за өнөөдөр 24 цагаас өмнө одоо мэдэгдсэн байх шаардлагатай байгаа. Өөрөөр хэлбэл сонгуульд оролцсноо гэсэн шийдвэр гаргасан бол тухайн нам одоо холбогдох баримт бичгүүдээ сонгуулийн ерөнхий хороонд тухайн цагаас өмнө одоо хүргүүлсэн байх зохицуулалт хийгдээд байгаа. За өнөөдрийн 14 цаг 30 минутын байдлаар бол нийт одоо улс төрийн 8 нам одоо нөхөн сонгуульд оролцсноо гэдгээ мэдэгдээд байна. За энэ намуудын одоо жагсаалтыг та бүхэнд танилцуулъя. За тухайлбал Монгол Ардын нам, Ардчилсан нам, за Монгол Ардын хувьсгалт нам, за хүн нам, за эрх чөлөөг одоо хэрэгжүүлэгч нам, ард түмний олонхын засаглал нам, за дэлхийн монголчууд нам, ногоо нам одоо нөхөн сонгуульд оролцно гэдгээ мэдэгдээд байна. За гэхдээ сонгуульд оролцохоо мэдэгдсэн улс төрийн намуудын хувьд одоо тусдаа нэр дэвшигчдийг тодруулах уу, өөрөөр хэлбэл одоо нам болгон өөр нэр дэвшигчдийг өрсөлдүүлэх үү гэдэг нь бол одоо тодорхойгүй байна. За өмнөх практик нөхцөл байдлаас авч үзвэл сонгуульд оролцсон гэж одоо бүртгүүлээгүй хэрнээ за аль нэг намын аль нэг одоо нэр дэвшигчийг дэмжихээ илэрхийлэх тохиолдол одоо бас гарч байсан. За энэ болгоныг бол одоо хуулиар бас наривчлан зохицуулж тодруулаагүй. Өөрөөр хэлбэл тухайн нам сонгуульд одоо оролцохоо мэдэгдсэн л бол заавал одоо тусдаа нэр дэвшигчийг одоо өрсөлдүүлнэ, хүн нэр дэвшүүлнэ гэсэн одоо хуулийн хатуу зохицуулалт одоо байдгүй тал бас ажиглагдж байгаа юм аа. За сонгуулийн ерөнхий хорооноос сонгуулийн одоо кампанит ажилтнаа холбогдох одоо үйл явцын төлөвлөгөөг одоо өмнө баталж гаргасан. За энэ төлөвлөгөөгөөр бол сонгуулийн ерөнхий хороо 5 дугаар сарын одоо 5-наас өмнө одоо улс төрийн намуудыг сонгуульд оролцох эсхийг нь одоо аль биесээр
шийдвэрлэнэ. Өөрөөр хэлбэл тухайн намын одоо бүрдүүлсэн өгсөн баримт ичгүүд нь хуульд нийцэж байгаа эсхийг одоо сонгуулийн ерөнхий хороо хянж авч үзнэ. За хуулийн ямар нэг зөрчилгүй нөхцөлд одоо тухайн намыг сонгуульд оролцох одоо боломжтой юм аа гэдэг одоо шийдвэрээ сонгуулийн ерөнхий хороо гаргана гэсэн үг юм. За улс төрийн намуудын хувьд одоо нэр дэвшигчтэй 5 дугаар сарын 24-өөс 5 дугаар сарын 28-ны дотор тодруулах ёстой. За намууд одоо өөр өөрийн холбогдох одоо удирдах бүтцийн байгууллагуудаараа ярилцж байж одоо шийдвэрээ гаргах болов уу гэсэн чиглэлтэй байна. За бие даан нэр дэвшигчдийн хувьд бол 5 дугаар сарын 24-өөс 5 дугаар сарын 30-ны дотор одоо тодорхой ёстой. За өөрөөр хэлбэл одоо сонгуулийн тойрогт сонгогчдын гарын үсгийг одоо цуглуулна. За хууль заасан тооны одоо сонгогчдын саналыг дэмжлэгийг авсан нөхцөлд одоо нэр дэвших боломжтой болно гэсэн үг юм аа. За нэр дэвшигчийн баримтуудаа улс төрийн намууд бол одоо 5 дугаар сарын 3-ны дотор сонгуулийн ерөнхий хороонд ирүүлэх ёстой. За харин бие даан нэр дэвшигчдийн хувьд 5 дугаар сарын 2-ны дотор одоо сонгуулийн байгууллагад одоо баримт ичгүүдээ ирүүлэх одоо хуулийн зохицуулалт хийгдээд байна. За сонгуулийн ерөнхий хорооны хувьд одоо 6 дугаар сарын 8-нд одоо сонгуульд нэр дэвшигчдэд үнэмлэх олгоно. За дараа нь 6 дугаар сарын 12-наас одоо нэр дэвшигчдийн сурчилгаа эхэлнэ. За харин одоо сурчилгааны үйл явц бол 6 дугаар сарын 28-ыг одоо дуустах хугацаанд одоо үргэлжилнэ. За сонгуулийн санал хураалт бол 6 дугаар сарын 30-нд болох юм аа. За үзэгч та бүхэнд одоо улсын хурлын сонгуулийн Хэнтэй аймагт 42 дугаар тойргийн нөхөн сонгуулийн кампанит ажлын үйл явцтай холбогдох тайлбарыг хүргэлээ хөтөлбөр үргэлжилж байна. За хүний эрхийн үндэсний комисс энэ жилийн одоо хүний эрх хэрэгчлөөний байдлын талаарх тайлан улсын их хурлд танилцуулаад байна. За ер нь бол одоо үндэсний комиссийн хувьд жил болгон тайлан илтгэл одоо гаргадаг. За илтгэлийг бол одоо улсын их хурлын гишүүдэд танилцуулдаг. За улсын их хурл одоо илтгэлтэй холбогдуулж ямар нэг шийдвэр гаргах одоо хууль эрх зүйн боломж бол одоо нээлттэй байдаг. За энэ жилийн хувьд одоо хүний эрхийн үндэсний комиссийн илтгэлд одоо хэд хэдэн чиглэлийн чухал асуудлууд тусгагдсан байна. За нэг гол одоо анхаарал татсан үндсэн одоо хууль тогтоогчд хилцүүлгийн явцад бас байр суурьаа илэрхийлж анхаарал татж яригдж байгаа асуудал бол эрүүдэн шүүлттэй холбоотой асуудал байгаа юм аа. За ер нь бол одоо эрүүдэн шүүлттэй холбоотой асуудлаар бол одоо олон улсын байгууллага, нэгдсэн үндэсний байгууллагын холбогдох байгууллагууд манай улсад өмнө нь бас холбогдох одоо зөвлөмжүүдийг бол өгч байсан. За энэ зөвлөмжөөр бол одоо хэд хэдэн чухал асуудлуудыг хөндөж байсан. Ер нь бол одоо эрүүдэн шүүлттэй холбогдох одоо хэрэгээс урьдчилсан сэргийлэх, за хэргийг одоо мөрдөн шалгахтай холбоотой байгууллага бүтцийг бий болгохтой холбоотой асуудлуудыг бол одоо олон улсын байгууллага бол байнга хөндөж тавьдаг. За манай улсад бол өмнө одоо энэ чиглэлийн бас бүтц холбогдох байгууллага бол ажиллаж байсан. За 2014 онд бол одоо прокурорын байгууллагын хуульд бол нэмэлт өөрчлөлт оруулснаар бол за цагдаагийн байгууллагын дэргэдэх мөрдөн байцаах албыг бол одоо прокурорын байгууллагын дэргэдэх мөрдөн байцаах албыг бол татан буулгах шийдвэрийг бол гаргаж ирсэн. За прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албаны оронтой чиг үүргийн зарим нэг хэсгийг нь одоо авилгахтаа тэмцэх газарт одоо шилжүүлж байсан. За харин зарим тодорхой чиг үүргийг нь одоо цагдаагийн байгууллагын мөрдөн байцаах албанд одоо шилжүүлэх шийдвэрийг бол гаргаж ирсэн юм аа. За энэ нь бол одоо ашиг сонирхлын зөрчил түргээх, за мөрдөн шалгах ажиллагааг үр дүнгүй болгох, эрээгүй хэрэг үүсгэхээс хатгалзахад хүргэж болзошгүй юм нөхцөл байдлыг үүсгэж гэнэ гэдгийг бол одоо олон улсын байгууллага бол өмнө сануулж байсан. За цагдаагийн ерхий газрын мөрдөн байцаах албаны хийсэн мөрдөн байцаалтын үр дүнгийн талаарх мэдээлэл одоо хангалтгүй байх. За бас авилгахтаа тэмцэх газар нь одоо эрүүгийн гэмтэргийг мөрдөн шалгах, за харьяалалгүй байх зэрэг нөхцөл байдал үүсч болзошгүй байна гэдгийг бас холбогдох байгууллагууд бол сануулж байсан. За ер нь бол одоо хүний эрхийн нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн хорооны зөвлөмж бас манай улсад өмнө одоо ирж байсан. За энэ зөвлөмжөөр бол одоо иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын хэрэгжилтийн талаар Монгол улсаас ирүүлсэн 6 дахь удаагийн ээлж тайлантай олон улсын байгууллага тухайн үед танилцж, за 2017 онд одоо Монгол улсын засгийн газарт тодорхой зөвлөмжүүдийг бол одоо ирүүлж байсан байна. За энэ талаар өнөөдөр бас хүний эрхийн үндэсний комисс одоо танилцуулсан. За цагдаагийн ерхий газрын мөрдөн байцаах алба, за авилгахтаа тэмцэх газар, за эрүү шүүлт тулгасан хэргийг мөрдөн шалгахад одоо бие даасан байдал хангалтгүй байгаад одоо анхаарлаа хандуулах шаардлагатай гэдгийг одоо нэгдсэн үндэсний байгууллагын
хүний эрхийн хорооноос одоо зөвлөмж болгож сануулж байсан байна. За ер нь бол оролцогч улс орны хувьд бол эрүү шүүлт тулгасан үйлдэлийн талаар бас одоо зөв бас харьцааны талаар гаргасан бүх гомдол мэдээллийг шуурхаа үр дүнтэйгээр одоо шийдвэрлэж байгаа эсхийг одоо нягтлж явах ёстой гэдгийг бол олон улсын байгууллага сануулдаг. За ийм төрлийн бас хэрэг үйлдэгчдийг яллах. За хэрэг одоо шүүгдсэн тохиолдолд зохиосоор одоо ял шийтгэгдсэн эсэх, хохирол нөхөн сэргээгдэх боломжтой эсэх. За бас нөхөн төлбөр бүрээ авах боломжтой эсхийг одоо нягтлах ёстой гэдгийг одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн хорооноос одоо өмнө зөвлөмж болгож байсан юм аа. За бас нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн зөвлөмжөөс авч үзвэл эрүүдийн шүүхээс одоо урьдчилан сэргийлэх үндэсний байгууллагыг байгуулах шаардлагатай гэдэг одоо байр сууриас ханддаг. За эрүүдийн шүүсэн байж болзошгүй бүх хэргийг одоо мөрдөн шалгах, хорих байрны болон одоо шоронгийн барилга байгууламжийн нөхцөлийг сайжруулах. За эрүүдэн шүүгдсэний улмаас одоо хохирогчдод олгох эрх зүйн одоо хамгаалтыг бэхжүүлэх шаардлагатай гэсэн зөвлөмжийг ч одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөл одоо өмнө манай улсад өгч байсан байна. За эрүүдэн шүүх болон бусад хэлбэрээр одоо хэрцгий хүнлэг бусаар за хүний нэр төрийг нь доромжилж харьцаж шийтгэхээс одоо урьдчилан сэргийлэх үүднээс цагдаагийн албан хаагчдын ойлголтыг нэмэгдүүлэх шаардлагатай. За бас энэ хэрэгт одоо ял шийтгэлгүй үлдэх явдалтай одоо тэмцгүүднээс мөрдөн шалгах, үр нөлөө бүхий тогтолцоог бий болгох шаардлагатай гэж одоо хүний эрхийн зөвлөл өмнө одоо зөвлөмжийг манай улсад одоо өгч байсан байна. За бас эрүүдний шүүсэн болон зүү бусаар харьцсан байж болзошгүй хэргийг мөрдөн шалгах, бие даасан тогтолцоог байгуулах шаардлагатай гэдгийг олон улсын байгууллага бас зөвлөмж болгож байсан. За эрүүдний шүүх болон одоо зүү бусаар харьцсан төрийн албан хаагчийн үйлдэлийг үл твчих. За эрүүдний шүүсэн байж болзошгүй одоо бүх с жигтэй этгээдийг мөрдөн шалгах нөхцөлийг бүрдүүлэх ёстой гэдэг байр сууриас олон улсын байгууллага ханддаг. За энэ чиглэлийн бас зөвлөмжийг ч одоо манай улсад өгч байсан гэдгийг одоо хүний эрхийн үндэсний комиссийн одоо илтгэлд дурдсан байна. За цагдаагийн албан хаагчийн бас эрүүдний шүүсэн болон бусад хэлбэрээр одоо хэрцгий за хүнлэг бусаар хүний нэр төрийг одоо доромжлон харьцсан байж болзошгүй үйлдэлийг мөрдөн шалгах, бие даасан тогтолцоог бий болгох. За төрийн албан хаагч ийм төрлийн зөрчил гаргахаас өрсөлдсөн сэргийлэхийг одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөл бас зөвлөмж болгож байсан байна. За ер нь бол одоо ял шийтгэлгүй үлдэх явдалтай тэмцэх. За эрүүдэн шүүгдсэний улмаас хохирсон хохирогчд хангалттай хэмжээний одоо нөхөө олгор олгох. За нөхөн сэргээх үйлчилгээ авах нөхцөлийг одоо хангах үүднээс эрүүдэн шүүсэн болон одоо зүү усаар харьцсан байж одоо болзошгүй хэрэгт одоо бие даасан үр нөлөө бүхий ийм мөрдөн шалгах ажиллагаа явуулах нөхцөлийг бүрдүүлэх ёстой гэдэг асуудлыг одоо олон улсын байгууллага өмнө тавьж байсан юм аа. За энэ бүх асуудлуудыг одоо хүний эрхийн үндэсний комисс одоо өнөөдөр бас дахин сануулад байна. За нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөл, за эрүүдэн шүүхийн эсрэг хорооны удаа дараагийн зөвлөмжөөс авч үзвэл ер нь одоо эрүүдэн шүүсэн гэх албан хаагчдын үйлдэлийг одоо шалгадаг, бие даасан байгуулах шаардлагатай гэдэг асуудлыг бол одоо хөндөж тавьж байсан юм. За эрүү шүүлт тулгах, гэмт хэргийн хохирогчийн хохирлыг нөхөн төлөөх, за зөрчигдсөн эрхийн сэргээх, за бас эрүүдний шүүлтээс өрсөлдсөн сэргийлэх үр дүнтэй арга хэмжээ авах шаардлагатай байна гэдэг асуудлыг одоо хүний эрхийн үндэсний комисс энэ удаа бас дахин сануулад байна. За хүний эрхийн үндэсний комиссийн илтгэлээс үзвэл нэгдсэн үндэсний байгууллагын одоо холбогдох хороод, за хүний эрхийн зөвлөлөөс өгсөн зөвлөмжийг өнөөдрийг хүртэл одоо бүрэн хэрэгжүүлж чадахгүй байна. За энэ одоо хэрэгжилтийг бүрэн хангахгүй байгаагийн улмаас одоо эрүү шүүлтээс ангид байх эрх одоо бүрэн хангагдаж чадахгүй байна гэдэг асуудлыг хүний эрхийн үндэсний комисс сануулад байна. За хүний эрхийн дэд хороо өнөөдөр одоо хуралдсан. Өөрөөр хэлбэл улсын их хурлд одоо хүний эрхийн дэд хороо ажилдаг. За хүний эрхийн дэд хороонд одоо улсын их хурлын зарим гишүүд одоо багтаж ажилдаг. За дэд хорооны хуралдааны явцад одоо улсын их хурлын зарим гишүүд бас байр сууриа илэрхийлсэн. Ер нь бол одоо эрүүдэн шүүх явдлыг одоо таслан зогсоох ёстой. Энэ чиглэлд одоо бодиттой өөрчлөлт хийх цаг болсон гэдэг үүднээс одоо дэд хорооны гишүүд хандж байгаа. За бас төр нийгмийн нэрс зүтгэлтэн зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийг одоо шийдвэрлэх явцад хууль одоо шүүхийн байгууллагын, хуулийн байгууллагын одоо иргэнийг эрүүдэн шүүсэн үйлдэл гарсан тухай асуудал хөндөгдөж яригдж байгаа. Тэгэхээр энэ байдалтай холбогдох одоо бичлэгийг хүний эрхийн үндэсний комиссийнханд үзүүлэх шаардлагатай гэж одоо дэд хорооны гишүүд
үзэж байгаа. За бас эрүүдэн шүүлттэй холбогдох хэргийг одоо шуурхаа шийдвэрлэхэд хуулийн байгууллага, шүүхийн байгууллагын анхаарах цаг болсон гэдэг асуудлыг ч одоо Дидроны гишүүд одоо дахин хөндөж байгаа юм. За одоо улсыг хурлдах хүний эрхийн Дидроны хуралдаанаас үзэгч та бүхэнд өргөж байна. Тэгэхээр бид цаашаа урагшаа харж явахын тулд өмнөх амьдралын алдаанаас суралцах ёстой байгаа. Яагаад ийм олон эрүүдэн шүүлтийг бид нар харсан ч хараагүй юм шиг явсан юм бэ? Мэдсэн ч мэдээгүй юм шиг явсан юм бэ? Мэдчихэд бүлэг залгисан юм шиг дуугүй явсан юм бэ? Аль эсвэл бүгдээрээ мэдчихээс хэрний юу ч хийхгүй, энийг зогсоохын төлөө юу ч хийхгүй яагаад өнөөдөр хүртэл явсан юм бэ гэдгээ бас ярих ёстой. Өнгөрсөн 4 жил 12-оос 16 оны хооронд тагнуулын ерөнхий газар эрх мэдлийг төвлөрүүлэхийн тулд 3 зүйлийг хийсэн. Тэнгийн ухаан хожуу гэж зарим нь хожуул ойлгож байгаа байх. Нэгдүгээрт прокурорын мөрдөнг татан буулгасан. Буулгахдаа үнэн худал баахан шалтгаан тооцсон. За нөгөө талаас олон улсын хурлын гишүүдийг барьцаалж ягаад прокурорын мөрдөнг татан буулгах ажлыг хийсэн. Нэг талаас барьцаанд орсон гишүүд нөгөө талаас үнэн худал тайлбарт нь итгэж прокурорын мөрдөн байхгүй болсон. Хоёрдугаар тагнуулын байгууллага дээр хэлийн тагнуул, цэргийн тагнуул хоёрыг татан буулгах ажлыг хийсэн. Тагнуулыг нэг гарт төвлөрүүлсэн. За үүнээс улбаалж тусгай субъектууд дураараа авирлах, тусгай субъектүүдээр эрүүдэн шүүх ажиллагааг зохион байгуулах үе таалгыг нээж өгсөн гэж харагдаж байна. Прокурор шүүхэн тагнуулынхаа мэдэлд очсон. Зөвхөн давчаар хэрэглэмэл зөвхөн бүлэглэлийн, манан бүлэглэлийн хурц тэргүүтэй хэдэн генералуудаас үхтлээ айдаг. Ийм л хэдэн жил өнгөрсөн. Мэдхийн дээдэр мэдчихсэн. Энэ өрөөнд сууж исэн хүмүүс. За одоо хэлийн цэргээр яваад ирэхэд хэлийн тагнуулыг татан буулгачихсан. Хилээр хулгай, ловер, хар тамхи оруулахын тулд тагнуулын сүлжээг нэгдсэн байдлаар ашиглаж байна. Улс их орныхоо тусгаар тогтнол хил хамгаалтыг хангахын тулд тагнуулын нэгдсэн тогтолцоог бий болголоо гэж бидэнд тайлбарлаж байсан бол манан бүлгэл өөрсдийнхөө бизнесийг хууль бус бизнесийг зэцгэлүүлэхийн тулд хэлийн тагнуулыг татан буулгасан байна. Одоо хэлийнхэн ярьж байна. Одоо наад нэгдсэн тагнуулын байгууллага чинь биднэрт буруу мэдээлэл өгч нохоо хөлөгдөг болсон шүү дээ гэж. Тэгээд баруун сугаар нь хар тамхич гэдэг юм хууль бус бизнес явуулчихдаг. Алтны бизнес хийж идэг. Зүгээр л нэг бүлэглэл маф Монголын төрөөр тоолоод эхэлчихсэн. Энийг нь зарим хүмүүс мэдчихсэн, мэдсэн ч мэдээгүй юм шиг дуугус ус. Зарим дуршлаггүй нөхдүүд нь гинц. Зарим аймхаа нөхдүүд нь айс. Ийм л байгаа бодит үнэн бол. Зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийг эрүүдэн шүүсэн гэдэг асуудлыг 2 жилийн өмнө цодом дэржээ чимгээ. За Батцандан гишүүн 1 минут. 2 жилийн өмнө тодорхой байсан. Чимгээ дээр ямар ажиллагаа явуулсан. Цодом дэржээг яаж дарамтлсан. Хүний эрхийн комиссийг мэдчихсэн. Улсын хурлын гишүүд мэдчихсэн. Төрийн 3-ч мэдчихсэн. Тагнуулж мэдчихсэн. Тэгэд нэг ганц 2 генерал, ганц 2 бүлэглэлийн нөхрөөс айгаад л бүгдээрээ төрийн бүх хүмүүс нь дуугуус удаг. Сая нэг жагсаал цуглаан тэмцлийн үр дүнд юм өөрчлөгдөж байгаа учраас бид дуурч эхэлж байна л да. Сайн. Манай систем чи өөрөө дарангуйллыг бий болгох. Нэг бүлэглээс нөгөө бүлэглэл рүү төрийн эрх мэдлийг шилжүүлдэг ийм бузрын тогтолцоо болчиход байна шүү дээ. Яаж дахиж шинэ хонгол үүсэхгүй байх? Яаж дахиж эрүүдэн шүүлтийг би зогсоох юм?
улсын ерөнхий прокурорын дээр гэдэг юм байгаа ш тэр прокурор явж чинь. Татан болгосон тэр үед гарч ирсэн тэр нөхцөл байдлууд би бас тэр үед улсын их хурлд бичсэн юм а энэ болохгүй. Тэгээд яг намайг нэг гадагшаа явдаг өдөр хилцээл гинтэн оруулаад тэгэл яатсан. Тэг үнэхээр энэ бас нэг зоригтой байсан юм шиг таны хэлсэн тэг миний харддаг хардалт бол одоо хүртэл яг адилхан л байгаа юм байна. Зүгээр тогтоочгоогүй учраас бас одоо миний хувьд гаднаас хараад тийм байжээ гэж хэлэх боломж бол алга. Зориг гишүүний хувьд бол Гэхдээ хэмэдгүй ерөөсө яг болсон үйл явдал болоо шүү дээ. Гинтхэн болсон шүү дээ. Тэр үеийн гишүүд санаж байгаа гинтхэн ерөөсө манайх би нэг бичиг бичээ тэр бичигч бараг улсын хурлд ирээгүй байхад ерөөсө гинтхэн ерөөсө бас нэг энэ чинь бас нэг хилцээд яг уддаг да. Тэгээгүй шүү дээ. За яг Бацандан гишүүн бол яг л 4 төрхийн сая хилчглээ. Зүгээр мэдхгүй би тэр яагаад тэр хэдэн гишүүн өргөн барайл тийм хурдан хилцээл тэгээ баталчихсан тэрийг ерөөсөө би бол мэдэхгүй байна. Үнэхээр зоригтой. Энэ улсын ерөнхий прокурорын дэргэд байсан. Энд бол прокурор байгаагүй дандаа мөрдөн байцаагчд ажилдаг байсан. Зөвхөн ерөнхий прокурор захирагддаг ийм л систем байсан юм а. Тэр хингээд галдаа гэдэг хүн энэ ажлыг анхаарал авч хийжсэн 90 сайн. Дараа нь тэр хүнийг өөрчилсөн Батулд гэдэг хүн байгаа нэг жил болсон уу тэгэл бодуулын зохион байгуулалтаа зорилготой энийг татан буулгасан юм байна лээ дээ. За зоригийн хэрэг дээр би түрүүн хэллээ Бацандан гишүүнээ. Манайхыг оруулдаггүй байсан. Яг одоо энэ нэг саяын таануудын үтсэн бичлэгийн талаарх гомдол бидэнд ирж байгаагүй. Ер нь бол сая хин Арднаас гишүүн хэллээ. Бид та нарт манайд ирж ирсэн бид өгчөөсөн хариуныг зарим нууцлын биш юм өгнөө. Гишүүд өгнө. Тэгээд оруулдаггүй. Бүр ядаа хайс. Би хүртэл өөрөө нэг очижсэн шүү дээ. Ерөөс оруулахгүй улсын нууц. Тийм улсын нууц бүр их сонин зүгээр одоо энд нэгэн дийл болж байгаа учраас зарим зүйлийг хэлье. Манай ажилд очих гэдэг зэрэгэл хүлээлгэн тэр хооронд тагнуулын хүн очино тэнд. Энэ дотор шүүхийн шийдвэрээр биелүүлэх ерөнхий газраас хүн очино. Тэрний дараагаар манай хүмүүсийг хүнтэй нь уулзвал. Тэгээ бид нар тэрийг бодохдоо за энэ улсын их л онц чухал нууц юм байх. Тэгэл ингэдэм байх л гэж боддог байсан. Улсын нууцанд одоо хамаагүй нэвтэрдэггүй тийм ирэхгүй айл гэдэг байсан. Тийм л байдлаар харьцаж явсан шүү. Би сая болдог гишүүн асуултанд хариуллаа. Тэр болдог гишүүн хэдэн гишүүн очиод нэг дараа нэг бас нэг дэд хондоруулын хурал болоход би бас нэг энэ талаар мэдээлэл хийжсэн тийм ээ болдог гишүүн. Бид нар бол харилцаа яагаад гэвэл энэ чинь нэг ийм л юм болсон шүү энэ гээд. Яг 8 сарын 19-нд байхаа 23-аас эхлээд манад гомдол ирсэн юм байна. Бүр тийм гүнзгий тийм аймаар яргалж яасан гэдгийг үндэ мэдээгүй. Тийм гомдолж ирж байгаагүй. За энэ прокурор мөрдөн татан болгосон за цэргийн дагнуулын газар, хилийн дагнуулын газрыг нэг гар төвлөрүүлсэн гэсэн асуудал. За энэ үед одоо тухайн удирдлагын төвшөнд яригдах асуудал баг. Миний зүгээс одоо энэ мэдэх зүйл алга. Ямар ч үсэн хилээр лоовер хулгай хийхин тулд манай мүлгэл өөрсдөө хууль бус үйлдэлийг хилийн бүсээр дамжуулж хийжсэн гэсэн асуудал манай дээр ийм мэдээлэл гомдол мэдээлэл авагдчихдаг шалгагдчихсан асуудал бол байхгүй. Энэ бүх асуудал ил болсноос хойш анхны хүний эрхийн дэд хорооны хурал энэ. Энийг тодорхой бодор болгож өнөөдөр энэ чиглэлээ гаргаж авахгүй бол энэ юусоо болохгүй. Энэ Монгол улс чинь төлөөс итгэл энэ ард түмэн чинь юу ч итгэл байхгүй болно шүү. Бид хоёр одоо цай Бацандан гişүүн бид хоёр Эрдэнэт очлоо. Тэр Содон Даржаагийн ээж аав бид настай хүмүүстэй уулзлаа. Домногод очлоо. Чимгээгийн ээж настай хүмүүс ихч дүүнэртэй уулзлаа. Үнэхээр тэнд бол одоо мэдхгүй хүмүүс тэнд бол үнэхээр цөхрөнгөө барж ийн. Үнэхээр тарчлаад үнэхээр тэр хүмүүс бол дуусч штэ. Энэ их хурлын хязээ хуралдах юм бол энэ бүх асуудлаа хязээ ярих юм бол гээд чих тавин сууж байгаа байхгүй. Тэгэхээр бид өнөөдөр яг тусгаасан асуудлын дараагийн хурлаар яриа гэдэг хойшлуулсан. Гэхдээ яг энэ хүрээндээ өнөөдөр бид нар ядаж энэ асуудал одоо 18 дугаар илтгэлд орох юм аа. Энэ 18 дугаар илтгэл бол явж энэ асуудлаар бол маш тодорхой баримт дүгнэлтүүд нь орж иж тэгжиж гарах хэрэгтэй. Тэгтээ бямдууч дарга бол ингэж байгаа байхгүй. За яг бид нар яг шалгасан юм оруулдаг. Оюун чимэг гişүнтгч юу. Шалгасан. Тэгээд одоо тэр бичлэгийг үзээгүй гээд. Ийм байж болохгүй л дээ. Би одоо энэ хурлыг завсарлаад энэ хүний эрхийн комиссийн бүрэн бүрэлдэхүүн, энэ хуулийн байгууллагын энэ ажлыг тус энэ бүх хүмүүс тэр бичлэгийг үзүүлэх хэрэгтэй.
Тийм учраас өнөөдөр энэ бичлэгийг үзээгүй хүн зарим улс төрчид яаха байдаг л зүйл. Бямдуур дарга бүр одоо хүний эрхийн нэгдүгээр хүн маань юу гэж хэлж байгаа гэхээр энээс амар юм байгаа сахарын өвчтөе хүнийг одоо охиросон гэх тээ. Яаж харьцуулах юм бэ? Гэхдээ та нар тэр 400 хоног тэр Падвалд тэр хүмүүсийн агааргүй тэр орчинд байлгаа 130 40 хоног усанд оруулахгүй. Тэгээд хэдэн олон хоногоор нойргүй хажууд нь эрүүгийн 2 метр том оруулаад зодуулаад зохиолгондоо тэр 2 3 хавиргыг хуглаад дээрээс нь бааш шээсээ насгаад тэгээд галуун цугаар шүнжэнгөө явуулаад өөрснөө өдөр нь унтчаад өдөржингөө байцаагаад шүн эрэхтэй нөгөө өдөржин унтцсан хүмүүс чинь шүнжэнгөө дамтлаад үгүй ер нь тэр бичвэрийг та нар үзэлдээ зөвхөн хүмүүсийн төсөөллөөр харахад яг тэ байдаг хүний ярих гэдэг шүү дээ. Үгүй нэр энэ бол үнэхээр аимшиг шүү. Хэрвээ бид өнөөдөр хүний эрхийн дэд хороо хүний эрхийн комиссэд хамт суучаад за энэ яг нэг байдаг юм шиг ашгүй энэш аймаар сахарын өвчтөе хүнийг юм нөгөөг шүү гэдэг ингэж тийм ээ юмыг хооронд нь харьцуул зохиож ингэж бид нар хүний эрхийн асуудал ярих юм бол энэ бол үнэхээр одоо мэдхгүй би л хүлэн зөвшөөрч чадахгүй. Би энэ байнга энэ төр хоосгүй би тэр хоороос би гарлаа. Ингэж чадахгүй. Энэ асуудлыг нэг тийшээ шийд. Өнөөдөр бид соднон даржаа чимгээ хоёрыг нэг хоног ч гэсэн одоо хууль зүйн сайд нь өөрчлөлт гуйсан. Бид нар бүрэн ихтгэл авсан. 2 жилийн өмнө ихтгэл аваад та нарт болон төрийн тэргүүнүүд бичгээ өгсөн. Тэрний өмнө өшөө жил хагас өмнө оюун гэрэлтээр очиод тэр газар чи оруулахгүй бидний чинь үнэхээр яг тэр өсөлт байсан байхгүй. Тэр чинь бас төрийн 3 өндөрлөг бичээд булганы нөхцөл байдлыг сайжруулсан. Доор нь тийм тамл явж байгаа мдээгүй. Бидэнд хэвлээг оруулаагүй. Тэгэхээр өнөөдөр ил боллоо шүү. Тэгэхээр бид өнөөдөр энэ асуудлаа нэгд тийм ээ энэ ихтгэлийн ерөөсө гол амин суус өнөөдөр энийг л ярих хэрэгтэй. Хэрвээ бид энийг ярихгүй одоо чухал тэр бүх чухал юмад ингээд тойрож ярьж байгаад өнгөрөх гэж байгаа бол энэ бол байж болохгүй. Би бол энийг бол хөлцөөгийг одоо зогсоох хэрэгтэй. Бичлэгээ үз тэрний дараа өөрчлүүлье гэсэн ийм саналтай. Бол гишүүний саналтай бас нэг байна. Ерөнхийдөө бол энэ комиссийн ихтгэл дээр яригдж байгаа бүх зүйлүүд одоо энэ 6 бүлгээр яригдсан зүйлүүд бүгдээр чухал. Тэр дотроо бол бүх одоо энэ 18 ихтгэл дээр бүгдээр нь нэгээс нь ахуулаад 18 хүртэл ихтгэл дээр дандаа эрүүшүүлэлтийн асуудлыг ярьсан. Та өглөөний хурал эхэлж байхад асуудлаа тавьсан. Ерөнхийдөө бол яг энэ эрүүшүүлэлттэй холбоотойгоор энэ хуулийн байгууллагуудын оролцоотойгоор бүгдээр хаалттай нэг хуралдъя гэд тохирсон. За нэгдүгээр дээрэс нь за болдгошнэ дээрэс нь одоо бид нар яг дэд хорооноос засгийн газарт бас нэг хүсэлт тавья. Ялангуяа энэ хууль хүчний байгууллагуудад болсон тэр нэгэнтээ бичлэг нь ил болчихсон байж байгаа юм чинь тэр бичлэгийг нь бас үзүүлье. Гэхдээ эн чинь бол цаг хугацааны асуудлууд болохоор цаг хугацааны хувьд бол за тийм хүсэлтэд тавьчаа гэж ярьж штэ. За тэгээд ийм хүсэлтэд тавьчаад хууль хүчний байгууллагуудынх нь тэгвэл энэ ч зөвхөн энэ хууль хүчний байгууллагуудын удирдлагууд үзээ зогсохгүй магадгүй одоо энэ хууль хүчний байгууллагын ажиллагсад эдгээр бас үзчих хэрэгтэй байна. За маргааш мөн хууль зүйн байнгын хороогоор бид нар яг энэ комиссийнхоо илтгэлийн 18 дугаар илтгэлийг бас оруулнаа. Маргааш манай дэд хороон дээр өнөөдөр одоо нэг минут тэгэхээр бас бусад гишүүдтэй болд гишүүнээ хүндэтгэлтэй хандалтаа. Бусад гишүүд чинь бас адилхан асуулт асуугаад тэр асуултандаа хариулт авмаар байна шүү дээ. Тэгээд ахын за ямар сони болд гишүү 1 минут. Энэ яг 18 дугаар илтгэлтэй одоо ингээ ажлын хэсэг ажиллаж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хүмүүс би үзсний дараа энэ илтгэл өөрчлөлт орноо. Одоо болохоор тэндээс өгж байгаа хариулт дээр би гол нь үсэж байлаа шүү дээ. Нэг хариулт нь юу гэж юм гэхээр бид шалгасан юм аа. Одоо оруулдаг юм аа гэж тийм ээ. За хоёрт нь бол энэ дэд хорон дээр энэ асуудлаа бол шийдвэл оруулж болно гэсэн. Тэгээ энэ хоёр өгсөн хариултны үндсэн дээр би гомын санал гаргаад шүү дээ. Тэр бичлэгийг тийм ээ одоо бид үзсэн байдаг. Энэ ажлын хэсэг тэр чигээр үзээгүй шүү дээ. Энэ үзээгүй цагт энэ өөрчлөлт орохгүй байхгүй. Тийм учраас одоо дэд хороогоор бид бол энэ үндсэн энэ юугаар сайжруулж иж байнгын хооронд оруулна. Тэгээ маргааш өглөө хууль зүйн байнгын хороогоор орох нөхцөл бүрдээгүй байна. Яагаад бүрдээгүй гэхээр энэ дэд хороон дээр энэ бичлэгийг үзэх ёстой. Тэгжиж энэ шинэ итгэл үнэмшлэр энэ эрүүдэн шүүхийн асуудал чинь цоо шинээр бичигдэнэ. Тэгжиж байнгын хооронд орно. Өөрөөр бид нар одоо ингээ формалны ингэж болохгүй. Би болд гишүүний асуултанд түрүүн тодорхой хариулсан л да. Энэ илтгэл маань бичигдээд өргөн баригдаад ингээд тэрнээс өмнө нууцын зэрэглэр гараагүй байсан шүү дээ. Тийм учраас энэ илтгэл рүү орох ямар ч боломж авахгүй. Харин
шийдвэр дээр ямар ч шийдвэр гаргахад бид нар одоо оролцъё. Ямар биднээс ямар шаардлагыг магадгүй нэмэлт одоо шаардлага энэ зөвхөн энэ хэрэгтэй холбоотой асуудлаар гэвэл тусгайлсан асуудал оруулахаас ш энэ илтгэл буцааж оруулна гэж байхгүй шүү дээ. Энэ ч одоо орчуулагдаад олон улсын байгууллагаар хургуулсан шүү дээ бид нар. Гаггүй илтгэлд өөрчлөхгүй шийдвэр дээр өөрчлөлт гарч болох байхгүй юу? Хилцэж болно, оруулж хилцэж болно. Тэр бүгдийг тал талаас нь би болдог шиг нэг юм ойлгоод байна л да. Энэ асуудлыг чи нэг тал талаас нь оруулаад одоо яг энэ асуудлаас нэг шийдвэр гаргая гэд байгаадаар бол би үнэхээр санал нэг байна. Өөрөөр хэлбэл эрүүдэн шүүсэн байна гэдэг дүгнэлтийг тэр театрын улсын их бол гаргацсан л гэж ойлгоод байгаа шүү дээ. Хүний эрхийн үндэсний комиссийн дөрөв гаргая гэж бол гаргая. Тэн дээр үзэхэд ойлгомжтой шүү дээ. Тэр чинь ер нь эрүүдийн шүүх гэдэг бол хамгийн жижиг юмнаас авахгүйлаад бүр одоо бид нар яргаад байгаа тэр яргалал хүртэл юм байгаа шүү дээ. Энийг бол би яргалал болсон юм байна л гэж ойлгож байгаа. Хараагүй ч гэсэн хүмүүс ярьж байгаа дээд зэргийн яргалал болсон юм байна л гэж ойлгож байгаа. Тэгэхээр болдог шүү нэ ингээ ямар ч байсан бүгдээр асуултуудаа асуугаад хариултуудаа авчаад цааш нь үгээ хэлчихэд тэр төрөнгөө энүүн дээр бид нар ямар нэгэн байдлаар санал хураалгахгүй юм чи харин энэ хурлаа дуусгасны дараа ямар ч байсан энэ бүрэлдэхүүнд тэр бичлэгийг үзүүлэх тэр ажлуудыг одоо энэ зохион байгуулчих. Тэгээ маргааш хууль зүйн байнгын хороогоор манай энэ илтгэл маань орно штэ. Тэр үеэр ямар ч байсан энэчээ байгаа холбогдох улсууд маань бүгдээрээ тэр бичлэгээ үзсэн байх тийм нөхцөлтэй байх. Мөн ялгаагүй энэ чи одоо миний асуусан бас маргааш таад хууль зүйн байнгын хороогоор дараагийн 7 хоногт оруулъя гэдэг юм уу? Тагнуул тэр бэлтгэлээ хангачиж болно тий. Комиссийнхаа илтгэлийг маргааш байнгын хорон дээр хойшлуулад эх 7 хоногт гаргаад тэр хооронд тагнуул бас ярьж агаад энэ байгаа бүрэлдэхүүндээ бас үзүүлэхдээ ялангуяа хүний эрхийн комиссийн гишүүдэд үзүүлэх тэр асуудлыг бас зохион байгуулмаар байна. Гэхдээ харин тэр дотроо гэж ярьж штэ бүгдээрэнд энэ байгаа бие бүрэлдэхүүнд бүгдээрэнд нь үзүүлнэ. Үндэсний комиссийн илтгэлээс үзвэл комисс байгуулагдсан цагаас хойш ер нь хүний одоо халдшгүй дархан байх, эрүүл шүүлтээс ангид байх зөрчлийг одоо таслан зогсоох чиглэлээр олон удаагийн хяналт шалгалт хийж байсан. Бас олон чиглэлээр сургалт сурчлагын ажлыг зохион байгуулсан гэдгийг одоо тайлбарлаж байгаа. За бас холбогдох эрх зүйн орчныг одоо боловсронгуй болгоё, цагдан ойрох эрүүлжүүлэх, баримтлах байрны нөхцөл байдлыг одоо сайжруулахад дэмжлэг үзүүлэх, хуулийн байгууллагын ажилтнуудын мэдлэг ойлголтыг нэмэгдүүлье, эрүүл шүүлтээс одоо урьдчилан сэргийлэх, нэгдсэн үндэсний байгууллагын одоо эрүүдэн шүүхийн эсрэг хорооны зөвлөмжийг хэрэгжүүлэх чиглэлээр одоо анхаарах ёстой юм а гэдэг үүднээс хүний эрхийн үндэсний комисс хандаж бас холбогдох сургалт сурчлагыг явуулж байсан, хяналт шалгалтуудыг хийж байсан гэдгээ тодтогж байгаа. За хүний эрхийн үндэсний комиссоос бол улсын хурлд одоо жил болгон илтгэл өргөн барьдаг. За өнгөрсөн хугацаанд хүний эрх хэрэгчлөөний байдлын талаар нийт одоо 17 удаагийн илтгэлийг өргөн бариад байгаа. За 12-т нь бол одоо эрүүл шүүлтээс ангид байх эрхийн хэрэгжилтийн талаар бас тусгаж байсан, байр сууриа оруулж байсан, саналаа гаргаж байсан, тодорхой арга хэмжээ ахуулахаар бас санал зөвлөмжөө хүргүүлж байсан гэдгээ тайлбарлаж байна. За улсын ерөнхий прокурорын дэргэдэх мөрдөн байцаах албыг одоо татан буулгасан буруу болсон юм а гэдэг одоо байр сууриа өмнө бас илэрхийлж байсан. Ер нь бол одоо эрүүл шүүлт тулах гэмт хэргийг хараат тусаар үр дүнтэй мөрдөн шалах байгууллагыг одоо бий байгуулах шаардлагатай. Бүтц орон тоог нь шийдвэрлэх ёстой гэсэн саналаа хүний эрхийн үндэсний комисс хүргүүлж байсан. За гэвч одоо өнөөдрийг хүртэл тодорхой үр дүнд одоо хүрээгүй байна гэсэн одоо тайлбарыг бол хүний эрхийн үндэсний комиссийн удирдлагууд өгч байна. За манай улсын хувьд бол өнөөдөр эрүүл шүүлтийн нөхцөл байдал ямар байна вэ гэдэг дээр бас хүний эрхийн үндэсний комисс одоо тодорхой дүгнэлтээ гаргаад байна. За ер нь бол одоо хэрэг бүрдэх, мөрдөн шалах эрх үхий байгууллагууд харилцан бие биеэ одоо шалгаж байгаа нь эрүүл шүүлт тулгах гэмт хэргийг одоо бүрэн дүүрэн бодиттой шалгах юм боломжгүй юм нөхцөл байдлыг бол үүсгэж байна. За энэ төрлийн гэмт хэргийг одоо хараат бас бие даасан зарчмаар одоо мөрдөн шалах нөхцөлийг алдагдуулсан гэж одоо хүний эрхийн үндэсний комисс үзэж байна. За эрүүл шүүлттэй холбоотой гомдол мэдээлэл гэмт хэргийг субъектээр нь ангилж одоо мөрдөн шалгахаар зохицуулсан байдал нь бол энэ ажлын зорилго урьдчилан сэргийлэх, мөрдөн шалгах үйл ажиллагааг салгардуулах нөхцөл байдлыг бий болгож байгаа. Эрүүгийн хариуцлага хүлээлгэх, ял завшуулахгүй байх зарчмыг одоо алдагдуулж байна гэж одоо хүний эрхийн үндэсний комисс үзэж байна.
За 2018 онд гэтэл одоо хууль хяналтын байгууллагын үйл ажиллагаатай холбоотой нийтдээ 120-од гомдол ирсэн. За үүнээс одоо шүүгчийн үйл ажиллагаатай холбоотой 26, за прокурорын байгууллагын үйл ажиллагаатай холбоотой 40, за шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагатай холбоотой 20 гомдол мэдээлэл байна. За харин эрүүл шүүлтээс ангид байх эрхийг зөрчсөн тухай одоо 35 гомдол ирсэн гэж одоо хүний эрхийн үндэсний комисс мэдээлж байна. За эрүүдийн шүүхээс урьдчилан сэргийлэх тодорхой үр дүнтэй арга хэмжээг одоо хэрэгжүүлэх. За хуулийн байгууллагуудын албан хаагчдад эрүүл шүүлтийн талаарх олон улсын гэрээ конвенцийг хууль одоо шүүхийн практикт хэрэглэх дадал олох шаардлагатай байна гэж одоо хүний эрхийн үндэсний комисс үзэж байгаа. За ер нь бол одоо эрүүдийн шүүсний улмаас учирсан хохирлыг одоо нөхөн төлөвлөх асуудал ямар байна вэ гэдэг асуудал бас хөндөгдөж яригдж байна. За ер нь бол одоо олон улсын эрх зүйн зохицуулалтаар бол эрүүл шүүлтийн улмаас учирсан хохирлыг шударгаар хангалттай нөхөн төлөх үүргийг засгийн газар одоо хүлээдэг байх юм зохицуулалттай байгаа. Өөрөөр хэлбэл одоо эрүүдийн шүүлтийн улмаас учирсан хохирлыг төр одоо бүрэн хариуцах, арилгах үүрэгтэй гэж одоо олон улсын конвенцээр үздэг. За бас одоо Монгол улсын үндсэн хуульд холбогдох зохицуулалт байгаа. Тухайлбал одоо бусдын хууль бусаар учруулсан хохирлыг нөхөн төлөвлөх эрхийг баталгаажуулсан. За гэвч одоо эрүүл шүүлтийн улмаас учирсан хохирлыг одоо нөхөн төлөх талаар тусгаалсан эрх зүйн зохицуулалт одоо хангалттай бүрдэж чадаагүй байна гэж одоо хүний эрхийн үндэсний комисс үзэж байна. За харин эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад учирсан явцад бол ер нь одоо шүүгч, прокурор, мөрдөгч, за эрх үүргийн албан тушаалтны хууль зөрчсөн ажиллагааны улмаас одоо учирсан хохирлыг арилгах талаар одоо холбогдох зохицуулалт бол хийгдсэн. За гэвч одоо шүүх бүрэн ашиглахгүй байна гэж одоо хүний эрхийн үндэсний комисс үзэж байна. За тиймээс одоо эдийн бус хохирлыг үнэлэх, тооцох аргачлал, эрх зүйн зохицуулалтыг өнөө хүртэл одоо бүрэн бүрдүүлж чадахгүй байгаа. Ер нь олон улсын гэрээ конвенцийг бүрэн ойлгож одоо хэрэглэхгүй байна. Үүнээс болоод эрүүл шүүлтийн хохирогч одоо өөртөө учирсан хохирлыг одоо бүрэн төлөвлөж одоо чадахгүй байна гэдэг тухайн асуудлыг хүний эрхийн үндэсний комисс одоо хөндөж байгаа. За холбогдох илтгэлдээ одоо энэ талаар бас тодорхой тусгасан байна. За илтгэлийг цаашид одоо улсын хурлын холбогдох байнгын хороо болон одоо чуулганы нэгдсэн хуралдаанаар одоо хэлэлцэх танилцах болов уу гэсэн чиглэлтэй байна. За үзэгч та бүхэнд улс төрийн хүрээнд өнөөдөр өрнөсөн одоо зарим үйл явдлын талаар тайлбар хүргэлээ. Одоо дэлхийн томоохон хотуудын цагаарын мэдээг хүргье. За хөтөлбөр үргэлжилж байна. Одоо гадаад мэдээний албанаас бэлтгэсэн тойм тайлбарыг хүргэе. За студид редактор Ариун Жимэг ажиллаж байна. Орой минь хүргэе. За өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн их анхаарал татж байгаа сэдэв бол Япон улсын эзэн хаан Акихито хаан ширээнээс бууж байгаа энэ үйл явц байгаа. За энэ үйл явцтай холбоотой мэдээг таймлаж үзүүлье. За өнөөдөр Япон улсын цог жавхлант эзэн хаан Акихито хаан ширээнээс бууж Япон улсын түүхэнд 30 жил үргэлжилсэн Хэйсен 90 үе өндөрлөж байна. За өдгөө 85 настай хаан Акихито нас өндөр болсон шалтгаанаар өөрийн хүсэлтээр хаан синтигээс бууж байгаа. За хаан Акихитогийн хаан ширээнээс буух ёслол өнөөдөр өглөө шашны ёслолоор эхэлсэн. За тэрээр өглөө Кашикодоро сүмд очиж хаан ширээнээс буух болсон тухайга нарны бурхан Аматера сууд айлтгаснаар ёслолын ажиллагаа эхэлсэн байна. За хааны гэр бүлийг энэ бурханы удам гэж үздэг учраас уг ёслолыг
одоо үлддэг юм байна. За сүмдэх ёслол дууссаны дараа хаан ширээнээс буух ёслол өнөөдөр үдээс хойш орон нутгийн цагаар 17 цагт эзэн хааны ордонд болсон. За ёслолд Япон улсын ерөнхий сайд Абэ Шинзо оролцож эзэн хаанд талархлын үг хэлсэн. Мөн одоо өдгөө 85 нас өдөр зооглосон хаан Акихито хатан Мичико хаан ширээг залгамжлан авч байгаа хунтайж Нарухито нараас гадна Японы хууль тогтоох гүйцэтгэх шүүх засаглалын төлөөлөлгээд 330 гаруй хүн одоо хаан ширээнээс буухын хүү одоо ёслолд бол оролцсон. За эзэн хаан Акихито өөрийн хаан эцгийг таалал төгссөний дараагаар 1989 оны 1-р сард 55 наснда хаан ширээнд заларсан юм байна. За энэ нь одоо Япон улсын түүхэнд бол сүүлийн 200 гаруй жилд эзэн хаан амьд ахуйда хаан ширээнээс татгалзсан анхны тохиолдол болж одоо түүхэнд бичигдэж байна. За хамгийн сүүлд 1817 онд Япон улсын эзэн хаан Кокаку сайн дураараа хаан ширээнээсээ татгалзаж байсан түүхтэй байна. За Япон улсын 125 дахь хаан Акихито одоогоос 3 жилийн өмнө буюу 2016 онд нас өндөр болсон учраас одоо эзэн хааны ажил үүргийг гүйцэтгэж чадахгүйд хүрхвээ гэж одоо өөртөө санаа зовниж байгаа гэдгийг ард түмэндээ одоо анх удаа илэрхийлж байсан. За энэ нь бол үндсэндээ эзэн хаан ширээнээсээ буяаг татгалзъя гэдэг ийм санаагаа илэрхийлсэн ийм одоо үйл явцаа гэж тухайн үед бол олон улсын шинжээчид хүлээж авч за Япон улсын одоо төр засгийн төвшөнд ч одоо хүлээн авч эзэн хааныг одоо хаан ширээнээс буулгах одоо хууль ёсны үйл явцыг явуулах ийм одоо үйл ажиллагаа бол 2016 оноос эхэлсэн. За Японы ерөнхий сайд Абэ Шинзо ард түмнийхээ нэрийн өмнөөс эзэн хаанд өнөөдөр одоо талархлаа илэрхийлж үүний дараагаар эзэн хаан Акихито өөрийн хаанчлалынхаа талаар ард түмэндээ одоо хааны ёсоор сүүлийн үгээ хэллээ. За Япон улсын эзэн хаан Акихито хаан ширээнээс буухдаа 30 жилийн өмнө хаан ширээг залгамжлан авснаас хойш эзэн хааны үйл хэрэг ард түмний итгэл хүндэтгэлээр дүүрэн байлаа. Төрийн бэлэг тэмдэг эзэн хаанаар өргөмжлөн намайг хүлээн авч дэмжиж тулж ирсэн ард түмэндээ сэтгэлийн гүнээс талархаж байна. Өөрийн улсын болоод дэлхийн нийт одоо ард иргэдэд аз жаргал инх тайвныг чин зүрхнээсээ хүсэн өрөөж байна гэдгээ илэрхийлсэн байна. За эзэн хаан Акихито эрүүл мэндийн шалтгаанаар өөрийн хүсэлтээр хаан сэнтигээс бууж байгаа. За хаан Акихитогийн эцэг Хирохитогийн үед бол одоо Япон улс Аз тэвд эзлэн түрэмгийлэх дайн өдөөж байсан. Иймд хаан Акихито насан туршдаа өмнөх түүхийн бараан талыг зөөлрүүлэх эзлэгдэж байсан улс үндэстнүүдтэй харилцаагаа сайжруулахын төлөө хүчин зүтгэсэн гэж судлаачид одоо түүний хаанчлалын үеийн хүчин чармайлтыг дүгнэж үздэг юм байна. За түүний хаанчилсан 90 үеийг Хэйсен 90 үе гэж нэрлсэн нь инхийг тогтоогч гэсэн утгатай байна. Мөн Акихито хаан өмнөх хаадуудаас өөр байж анх удаа хүл бохирч суугаад ард түмэнтэйгээ мэдчилж байсан зэрэг одоо хандлагыг харуулснараа ард түмнийхээ хайр хүндэтгэлийг хүлээсэн хаан байж чаджээ. За энэ нь одоо Япон улсын түүхэнд бол сүүлийн 200 гаруй жилд эзэн хаан амьд ахуйда хаан ширээнээс татгалзсан анхны тохиолдол гэдгийг бол одоо судлаачид бас онцолж байна. За хамгийн сүүлд 1817 онд Японы эзэн хаан Кокаку сайн дураараа эзэн хааны ширээнээс татгалзаж байсан. За хаан ширээнээс татгалзах хүсэлтийг бол одоо ард иргэдийн хувьд бол эргээр хүлээж авсан. За гэхдээ Япон улсад эзэн хаан амьд ахуйда хаан ширээнээс буухыг зохицуулах хууль эрх зүйн зохицуулалт бол байхгүй байсан. Өөрөөр хэлэх юм бол тус улсын үндсэн хуулиар эзэн хаан одоо улс төрийн ямар нэгэн нөлөөлөлд автахыг бол хориглодог. Иймд одоо тус улсын парламент эзэн хаан ширээнээс буух энэхүү үйл явцыг зохицуулах хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхэд хүрсэн юм а. За эзэн хаан Акихито нь Японы хаадын түүхэнд анх удаага сурвалж язгуургүй энгийн иргэнтэй гэр бүл болсон юм байна. За тэрээр Мичико гэх энгийн гэр бүлээс гаралтай бүсгүйтэй 1956 онд Тенсийн талбайд танилцж гэр бүл болжээ. За Акихито хаан нь 3 үе залгамжлагчтай тухайлбал угсаа залгамжлах ханхүү Нарухито, ханхүү Акисино, гүнж Саяко нар юм а. За Японы эзэн хааны удам 1500 гаруй жилийн туршид тасраагүй гэдгээрээ бас дэлхийд гайхагддаг. За Япон улс бол 1947 онд үндсэн хуульд хаан засаглалын тогтолцоонд шилжсэн. Акихито хааны одоо үе удмын талаар түүхчид бас ярихдаа ер нь
цаашид үе залгамжлах 2 одоо үе үлдэж байна гэж ингэж тооцож байна. За нэг нь бол ханхуу 2 ханхуу байгаа. Эхний ханхуу нь бол одоо маргааш хаан ширээн залгамжлана. За 2 дахь ханхуугийн хүү бол одоо 2 дахь үеийг залгамжлах байхаа гэсэн ийм шинжээчдийн дүгнэлт бол гарсан байна. За хаан Акихитогийн эцэг Хирохитогийн үед бол Япон улс Аз тивд эзлэн түрэмгийлэхийн бодлогыг явуулж байсан. Ийм учраас одоо хаан Акихито насан туршдаа өмнөх түүхийн бараан талыг зөөлрүүлэх ийм одоо бодлогыг явуулж байсан гэдэг зүйлийг бас шинжээчид гаргаж ирж байна. За хаан Акихито өмнөх одоо эцгийн үеийн өмнөх хаадын үеийн хар бараан энэ одоо түүхийн хар бараан талыг бас давтах ёсгүй маа гэдэг ийм зүйлийг бол хаанчлалынхаа үед олон удаа одоо давтаж хэлж ийм бодлогыг бол барьж ирж байсан. За хаан ширээ солигдож байгаатай холбогдуулаад одоо олон улсын судлаачид бас дүгнэлт таамуудаа гаргаж байна. За Темпл их сургуулийн Аз судлалын хүрээлэнгийн захирал Джеф Кингстон хаан ширээнээс бууж байгаа Акихито хааны засаглалыг инх тайван тогтоох эв нэгдлийн төлөөх зорилготой байсан гэдэг ийм дүгнэлтийг гаргажээ. За сүүлийн 30 жилийн хугацаанд Акихито хаан Японы эв нэгдлийн төлөө хүчин зүтгэсэн. Түүний эцэг Хирохито хааны өдүүлсэн дайны хар сүүдрээс Япон улсыг гаргах нь одоо түүний хувьд бол хүнд ажил байсан баха. Цаг хугацаа өнгөрөх тусам Акихито хаан Японы түрэмгийлэл болон дайны хохирогчдын дунд нэр хүндээ сэргээх Японы ашиг сонирхлыг тодорхойлж улмаар Аз даяарх хүчин чармайлтыг гаргаж ирсэн. За энэ бол түүний түүхэнд оруулсан хамгийн чухал хувь нэмэр байх юм аа гэж бодож байна гэж одоо шинжээч бол одоо Акихито хааны 30 жилийн одоо засаглалыг бол дүгнсэн байна. За 1992 онд Акихито хаан Хятад улсад айлчилсан Япон улсын анхны эзэн хаан болж байсан. Гэхдээ тэрээр одоо дайны үед эзлэгдэж байсан улс орнуудаас нэг ч удаа уучилт гуйгаагүй зөвхөн гүн харамслаа илэрхийлж байсан гэдгийг шинжээчд бас энэ үеэр тэмдэглэж байна. За Акихито нь Японы орчин үеийн үндсэн хуулийн дагуу хаанчилсан анхны хаан. Өөрөөр хэлэх юм бол Японы өмнөх хаадын үед түрэмгий бодлого явуулж байснаас үүдэж дэлхийн 2 дугаар дайны дараах олон улсын шин дэг журмаар Япон улс бол одоо үндсэн хуулиа өөрчилсөн. Ингэхдээ одоо эзэн хааны улс төрийн үүргийг хязгаарлаж төрийн бэлэг тэмдгийн шинжтэй байна гэж одоо үндсэн хуулиндаа зааж өгсөн юм байна. За үндсэн хуулиар бол эзэн хаан улс төрийн эрхэм мэдэлгүй харин түүний албан ёсны үүрэг нь бол ёслол хүндэтгэлийн болоод олон нийтийн үйл ажиллагаанд оролцох гадаадад айлчлах зэргээр бол хязгаарлагддаг. За түүний олон нийтийн өмнө гарах бүхий л үйл ажиллагааг хааны ордны хяналтын агентлаг нь зохион байгуулдаг юм байна. За тэрээр дэлхийн 2 дугаар дайны одоо дурсгалын цогцлборуудад очилж дайн мөрөгдсөн цэрэг ирсийг улс орноор нь ялгалгүй бүгдийнх нь төлөө залбирч байсан гэдгийг бас шинжээчид энэ үеэр онцолж байна. За Япон улс бол түүхэндээ манай эртний 645 онд анх удаа эзэн хааны он тооллыг бий болгосон байдгийн байна. За нийт он тоололд бол 72 төрлийн хан зүсгээр нэр зохиосон байна. За Шовагийн тоолол бол 64 жил, Мэйжигийн тоолол бол 45 жил. За ийм одоо үргэлжилсэн он тоол байна. За Хейсэ он тооллын хувьд бол 4-р буюу 30 жил 113 хоног үргэлжилж байгаа юм байна. За 1978 онд анх одоо он тооллын нэрийн тухай хуулийг гаргажээ. За 1979 онд уг хуулинд үндэслээд шинэ он тооллын нэрийг сонгох түүнтэй холбогдсон харилцааг наривчлан зохицуулсан журмыг бас баталсан байдгийн байна. За маргааш буюу 2019 оны 5 дугаар сарын 1-ний өдөр хаан Акихитогийн ууган хүү угсаа залгамжлах хунтайч 59 настай Нарухито Япон улсын эзэн хааны ширээнд заларна. Ингэснээрээ Япон улсад Ревагийн 90 үе эхлэх юм байна. За Рева нь бол одоо нийтээр буюу хамтдаа эвлэлдэн нэгдэх гэсэн ийм утгатай 90 үе. За Японы хаан засгийн уламжлал бол 660 оноос эхэлдэг юм байна. За угсаа залгамжлах хунтайч Нарухито нь Япон улсын 126 дахь эзэн хаан болно. За Темпл их сургуулийн Аз судлалын хүрээлэнгийн захирал Джеф Кингстон бас Япон улсын одоо шинэ 90 үеийн шинэ хааны одоо засаглалыг бас урьдчилж таамаглаж дүгнж ярьсан байна. За түүний хувьд Нарухитогийн одоо хувьд бол чөлөөт сэтгхүйтэй юм хүн хөлийн чандад боловсрал эзэмссэн. Миний бодлоор одоо бид маш их сонирхолтой шинэ хааныг угтах гэж байна. Нарухитогийн амьдралын туршлага, хандлага, боловсрал гээд бүх зүйлээс харахад тэр эцэгтэйгээ адил үйл хэргийг бүтээх байхаа гэж одоо шинэ хааны үйл хэргийг урьдчилж харж байна гэж ингэж дүгнсэн байна. За Японы шинэ эзэн хаанаар нэрлэгдэх Нарухито ирэх 5 дугаар сарын 1-нд
буюу одоо маргааш хаан ширээнд заларна. За 2019 оны 5 дугаар сарын 1-ний буюу Японы угсаа залгамжлагч Хунтайч Нарухитог хаан ширээнд залах өдрийг тус улсын засгийн газар бол одоо үндэсний хэмжээний баярын өдөр болгон зарласан байгаа. За энэ одоо шинэ он тоолол эхэлж байгаатай холбогдуулаад Япон улс даяар бол одоо 10 хоногийн үндэсний хэмжээний амралт одоо зарласан. За энэ хугацаанд бол одоо японочууд аялал зугаалах мөн одоо үндэсний баяраа тэмдэглэх гэх мэтээр одоо маш олон хоног бол амралтын өдрүүд үргэлжилж байна. За үүний дараагаар 5 дугаар сарын 4-ний өдөр хаан олон нийтийн өмнө 6 удаа ил гарч мэдчилэх ёстой байна. За Японы эзэн хааны ордноос мэдээлж байгаагаар бол шинэ эзэн хаан, түүний гэргий хатан хаан болон хааны угсааны гишүүд гэр бүлийн хамтаар Токиод орших ордны тагтан дээр гарч ирж одоо ард түмэнтэйгээ бол мэдчилнэ. Энэ зан үйлээ тэд одоо 6 удаа давтан хийж үзүүлэх ёстой байна. За олон нийтийн өмнө гарч ирсэн шинэ эзэн хаан одоо баяр хүргэж байгаа ард түмэндээ хариу мэдчилгээ хийж бас үзүүлэх юм байна. За энэ үйл ажиллагааг өдөртөн зохион байгуулах газрын өгсөн мэдээлснээр бол энэ үйл ажиллагаанд өмнөх эзэн хаан Акихито болоод хатан хаан Мичико нар байлцахгүй байхаа гэдэг юм мэдээлэл байна. За үүнд одоо Японы ард иргэдийг бас урьж оролцуулах юм байна. За энэ бол нээлттэй үйл ажиллагаа гэдгийг бас Японы албаны мэдээнд онцлсан байгаа. За Японы шинэ эзэн хааны анхны зочин хэн байх вэ гэж олон улс бас нэлээд хүлээлттэй сонирхож харж байна. За ирэх 5 дугаар сард Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп тэргүүн хатагтай хамтаар Япон улсад одоо албан ёсны төрийн айлчлал хийн. Ийм учраас одоо Японы шинэ хааны анхны зочин бол одоо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп байх нэ. Тэдний гэр бүл байх нь бол тодорхой байна гэдэг мэдээлэл байна. За өмнө нь бол түрүүн дүрс бичлэгээр одоо харуулсан Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама одоо Япон улсад айлчлахдаа мөн одоо Япон улсын эзэн хаан Акихитод бол бараалхаж байсан. За Япон улсын эзэн хааны анхны зочин Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүн байна гэдэг нь цаагаараа бол одоо Америкийн нэгдсэн улс Япон улс хоёр бол холбоотны харилцаатай гэдэг үүднээсээ Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүн одоо Япон улсад Япон улсын шинэ нэрний анхны зочин болж очих нь бол энэ хоёр улсын холбоотны харилцааг энэ Аз нам хондлон бүс нутагт Америкийн нэгдсэн улс Япон хоёрын одоо улс төр эдийн засгийн харилцаа ямар төвшөнд байна вэ гэдгийг нэг талаараа илэрхийлэх юм одоо өргөн агуулгатай юм айлчлал болох нэ гэж олон улсын төвшөнд харж байна. За өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн их анхаарал татсан сэдвээр тойм мэдээ үзүүллээ. За баярлалаа. Хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаараа мэдээ хүргье. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.